Төслөн олон улсын сургууль нь 2001 оноос үйл ажиллагаа явуулж эхсэн бөгөөд 2008 оноос эхлэн Кембриж олон улсын хөтөлбөрийг үндэсний хөтөлбөрт хослуулан хэрэгжүүлж эхэлсэн билээ. Зөвсөлбөр 2008 оноос одоо дэлхийн 160 гаруй улсын 10,000 гаруй сургууль хэрэгждэг юм. Кембрижийн хөтөлбөрийг бол Монголд анхудаа хэрэгжүүлж эхэлсэн юм төвхтэй. Энэ хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлнэгцээ одоо бодлогын төвшинд, байгууллагын зорилго зорилтын төвшинд хамгийн гол анхаарал татчихсан зүйл бол энэ хөтөлбөрийн одоо хөтөлбөрийг авч явах багш нар болон энэ хөтөлбөрийн одоо залгамж холбоог хангах энэ багш нарыг бэлтгэх энэ процесс төр бол анхаарч эхэлсэн байдаг. За энэ хөтөлбөрүүдээр суралцсан багш нар маань олон улсад кредитээ тооцоолох, дараагийн шатны магистрийн болон докторийн сургалтандаа явах, ажлын байран дээрээ хөгжих гэсэн маш олон боломжуудыг бол хангаж өгдөг. Зөвхөн онлайн мэдлэг олохоос гадна өөрийнхөө хийж байгаа үйлдэл болгоныг онлайн мэдлэгээр баталгаажуулаад түүнийг хэрхэн хичээлдээ үр дүнтэй ашиглах вэ гэдэг дээр сургалтын гол онцлог маань оршиж байдаг. Миний хувьд PDQ бол багш хөгжлийн хамгийн сайн хөтөлбөрийн нэг байсан. Манай сургууль дээр хэрэгжиж эхэлсэн тус хөтөлбөрийн 2-р шатанд хамрагдах боломж олгосон нь үнэхээр хацтай хэрэг юм. Дүнчлэн Монгол ирээд олон улсын сургууль багшилж эхэлсэн анхны жилдээ тус хөтөлбөрт хамрагдаж өөрийгөө хөгжүүлэх боломж гарсан нь илүү завшаантай хэрэг байсныг дурдхан зүйтэй. Ялангуяа миний заадаг түүх болон дэлхийн нийтийн чиг хандлах хичээлийг хос хөтөлбөрөөр суралцаж байгаа сурагчдад зориулж маш оновчтойгоор хичээл төлөвлөлтийгэд суралцсан нь маш чухал байснаас гадна төрөл бүрийн үнэлгээг хийх аргачлал, идэвхтэй сургалтын арга зэргийг мөн суралцсан нь боловсролын салбарт багш мэргэжлэр ажиллахдаа альбан хөтөлбөрийг залгамж холбоотой хэрэгжүүлж болдог гэдгийг харуулсан маш том туршлага байлаа. Сургалт маань өөрөө 3 төрлийн үйл ажиллагаанаас бүрддэг. Чиглүүлэгтэй сургалт буюу удирдахч багштай сургалт, мөн ажлын байран дээр тулгуурласан ажил мэргэжлэлтэй холбоотойгоор таск буюу дасгал даалгавруудыг гүйцэтгэдэг, мөн өөрөө бие даан судлах хэрэгцээ гардаг. Энэ болгоно нь багшийг илүү их судлаач байр суурьтай болгож, хүүхэд болгонтой хэрхэн өөрөөр хамтарч ажиллах нь, яаж тэр сургалтын онолуудыг илүү үр бүтээлтэйгээр ашиглах вэ гэдэг дээр давуу тал үүсгэдэгээр онцлогтой. Суралцахуйн процессыг амжилттай болгоход нөлөөдөг тулгуур ойлголтууд болох одоо идэвхтэй сургалтын арга, язгийн үнэлгээ, замун хичээлийн бүтэц зохион байгуулалт, сурагчдаа хэрхэн одоо урамшуулж, үнэлж, сэтэлжүүлэх ёстой юм гэдэг эдгээр тулгуур ойлголтуудыг улам одоо наривчлан үйлс судалдаг. За мөн үүнийг өөрсдийнхөө хичээл сургалтанд практик дээр шууд одоо хэрэгжүүлэх юм боломжийг олгодог юм хөтөлбөр баа. Хийж байгаа үйлдэл болгон дээр аналитик байж юун сайжруулах шаардлагатай байна, юун боломж юм байна, яаж илүү олон хүүхдүүдэд эерэг нөлөөлөл авчрах вэ гэдэг дээр багш тасралтгүй судалгаа хийж, өөртөө дүгнэлт хийж, өөрийнхөө ирээдүйн үйл ажиллагаануудыг шинээр төлөвлөх, дахин зохион байгуулах боломж олгодгоороо сургалт маань сурагч нарт бас онцгой давуу талуудыг бий болгодог. Өнгөрсөн 5 жилийн хугацаанд бид нар ингээд юу хийчихвэ гэдгийг харахаар нийтдээ одоо 40 орчим багшиг Кембрижийн одоо хөтөлбөрийн одоо бэлтгэгч багшаар ингэж сургаж, ажлын байран дээр хөгжүүлсэн ийм онцлогтой. Ямар чадвар илүү өөртөө авсан бөгөөд багшлахын хувьд өөртөө илүү рефлектив буюу эргэцүүлэлттэй ханддаг чадвараа илүү хөгжүүлж чадсан маш үр өгөөжтэй тийм сургалт болж өнгөрсөн гэж бодож байна. Мөн эдгээр багш нар маань дараа дараагийнхаа сургалтанд хамрагдж байгаа багш нартаа ментор болох, бусад багш нартаа арга туршлага хуваалцж байгаа. Одоо ментор менти басан багш нарын маань бас мөн арга зүйн сайжирч байгаагаас хөтөлбөрийнхөө үр дүн харж байна. За английн сургуулиудын магистр болвол Level 7 буюу 7-р түвшинд явдаг болвол энэ хүү хөтөлбөрүүдээр суралцсанараа багш нар маань 4-5 дугаар левлийн одоо сертификат дипломыг авч байгаамаа.